Үнэхээр өнөө арайда энэ бичлэгийг оруулахгүй бол хүмүүс 50 унтахгүй нэ. Таах гэж чийсэн бүгдд нь баярлалаа. Өнөөдөр би та нарт attribute guide маш ойлгомжтой дэлгэрэнгүй тайлбарлах гэж хичээх болно. За шууд орцгоё. Lifestyle basic attack-аар учруулсан гэмтлийн дагуу тус нөхдөг шинж чанар. Rose Gold, Haskell-Claus, Wind, Demo Hunter, Pet of Heaven гэх айтмууд lifestyle нэмж өгдөг ахны. Хэр хэмжээтэй нэмэгддэг нь худалдаж авахд чинь угаасаа харагддаг болохоор оруулсангүй шүү за. Spellvamp скиллээр учруулсан гэмтлийн дагуу тус нөхдөг шинж чанар. Varax, Ice Queen Wand, Queen's Wings зэрэг хэр нэмэгддэг. Hybrid lifestyle. Ер нь бол lifestyle, Spellvamp аль алийг нь өгдөг. Endless Battle, Sterlium, Concentrated Energy зэрэгээс hybrid lifestyle-ыг авч олно. Physical defense, physical damage бууруулдаг шинж чанар. Physical damageтэй баатруудын өдөөс авна гэсэн үг. Бичлэгний сүүлд бүх баатрыг magic physical-ээр ялгцсан байгаа. Тиймээс айлт чинь бараг 5 magic damage-тэй хахад physical defense баахан аваад иж magic defense-гүй зогсоод байгаарэ. За юу. Twilight Armor, Brute Force, Dominate Eyes, Rockland Go, Thunderbolt, Werewolves зэргээс авч олно. Magic Defense, Magic Damage бууруулах шинж чанар. Radiant Armor, Athena, Oracle, Cursed Helmet, Thunderbolt, Toad Boots авч олно. Hybrid Defense нь болохоор Magic Defense, Physical Defense хоёрын нийлбэр гээд ойлгочих болно. Rose Gold, Clock of Destiny, Cursed Helmet, Thunderbolt-ээс авч болох нэ. Physical Penetration, дайсанд Physical Defense бууруулах шинж чанар гэсэн үг. Айлч нь танк амар Physical Defense авсан. Тэгээд чиний ерөөсөө damage ч орохгүй байх юм бол Physical Penetration-тэй item авах хэрэгтэй гэсэн үг. Malefic, Hunter Strike, Malefic Roar зэргийг аваад нөхөж болох нэ. Magic Penetration, дайсанд шидийн хамгаалтыг бууруулах шинж чанар. Mana Regen, секундэд үлдсэн манаг нөхөн сэргээх. Endless Battle, Sterlium, Demon Boots манага хурдан нөхдөг болгож болж болгоно. HP Regen энэ болохоор секундэд тус нөхөлтийн хэмжээ гэсэн үг. Radiant Armor, Athena, Antico, Gorty Helmet-ээс л бүр амар HP Regen-ийг авдаг. Creatures үндсэн дайралтаар олон дахин гэмтэл очруулах боломж. Crit Damage, Great Dragon Spear, Windtalker, Berserk, Haskell-Claus авч олно. Crit Damage нь болохоор Crit Damage болон Base Damage-ийн харьцаа англиар нь ойлгохгүй байх юм бол уншиж болно шүү та. Berserk Fury Bleed Armor нь болохоор Crit Damage-ийг бууруулдаг. Болохоор нь оруулсан. Cooldown Reduction. Энэ бол CD багасгадаг гэдгийг ер нь бол ихэнх хүмүүс мэднэ. Гэтэ яг тайлбарлах юм бол skill-ийг ахиж унших хугацааг бууруулах шинж чанар гэсэн үг. Энэ нь голчлон шууд 40% хүрээд бас хязгаарлагддаг мэлээ шүү. Энийг бол зөндөө олон айтемаас авч болно. Тэгэхээр эдний нэрийг бүгдийг нь уншихгүй. За ийм бас юм байгаа. Гэхдээ англиар нь ойлгочвол илүү амархан болохоор зүгээр уншиж явах гээд энийг ямар ч хэсэн барилуулчихъя. Хүсвэл уншаарай. Тэгээд True Damage энэ болохоор Magic Physical Damage-ээс ялгаатай нь үн defense гэж аахгүй амар агаад Endless Battle, Varax, Sterlium, Thunderbolt-ээс авч байна. За энд нь ингээд хэрэнуудаа гоё англиад тавьчих. Тэгэхээр та ямар баатрийн өдөөс яг яаж авахаа болон яг
юу яриад идэв те үнийг нь илүү ойлгож авсан гэдэгт итгэлтэй байна. Spellvamp гэлээдэг тэр нэг юу чинь hybrid defense memphis тий. Тэнгүүдээ penetration энэ гэж яриад ахаар ихэнх хүмүүс ойлгодог шүү дээ. Тэгээд ихэнх нь тайлбарлаж өгдөггүй болохоор ойлгомжтой байх гэж найдаж байна. За тэгээ сүлд нь гэж хэлэхэд үнийг мэдтгүү зөндөө олон хүн байдаг болохоор мэдтгүү нэг нь ойлгож аваад мэддэг нэг нь бусдад төхөгөрөө за. Баяртай. Нэрээ өөр бас юу мэдмээр байгаа хэлж болно шүү за.